За би сая сэдвээ бодоогүй юусэн. Тэгээд энэ Монтини эсэг эргүүлж исэн чинь нэг гоё юм байна. Гэхдээ би зөвхөн гарчгийн л харлаа. Ганцаардлын тухайд гээд. Тэгээд ганцаардлын тухайд гээд энэ болохоор төрөө одоо хин хүндсэн штэ. Нэг өөртөө ярих хэрэгтэй гээд. Тэгээд ганцаардлын тухай одоо ямар бодолтой байна вэ гэж. Яй. Бас халуун сэдэв штэ. Бас зөвүүн сэдэв. Амар бадарч. Амар амар. Ганцаар нэг юм ордог хүмүүс нь тэнд бүр ингээд зүгээр сууч чадахгүй штэ тэнд. Тэгээд ярих гэдэг тийш ингээд сандраад би ганцаардлаа би тийм. Биш яг би ганцаард ганцаард л намайг мэднэ. Ягаад намайг? За ганцаард л тий. Ганцаард л яг яах юм? Ганцаард л гэж юу вэ? Гэж юу вэ? Ганцаард чиний одоо үүхтэй чам ямар гүн зэрэгтэй зүйл юм. Эсвэл ганцаард чам тийм таагүй зүйл юм. Аа зөв зөв. Окей. За ганцаардах уюуд гэж байна. А мэдээж ус ирчүүд бүгд л шантрахаараа ганцаарддаг. Гунахаараа, гутрахаараа ганцаарддаг. За дэвжин мандахаараа зарим нь ганцаарддаг үз. Зарим нь бол бас ганцаарддаг. За миний хувьд гэдгээрээ ярих юм бол ганцаардлын ер нь хүмүүс бас нэг тийм ганцаардлт хэрэг орох юм бол бас өөх байха тий. Тэгэд нөгөө темперамент гэдгээрээ ганцаардлыг одоо даван туулах чадвартай темперамент эсвэл юу гэдэг юм идэхгүй нэг тиймэрхүү юмнууд байдаг бах. А минийхаар бол бас тийж чадахгүй юм шиг байна. Ганцаардл гэдэг юм дотор орж бас. А хэрэв хүн бас нөө буруугаар ойлгох юм уу эсвэл ямар нэг юм байдлаар ганцаардл нөгөө өөр өөрөөсөө одоо жишээлбэл нөгөө юу яаш тээ. Ганцаардлыг буруугаар ойлгох юм бол нөгөө өөр өөртөө тэмцэх биш, өөрийгөө голоороо олох биш. Нөгөө тэрнээсээ айгаад нөгөө өөр юмнууд хийж эхлэх бах. Магадгүй гэмт хэрэг эсвэл өөр сэдвэр ч юм уу тий. А хэрв ганцаардл нь зарим нь олчих юм бол жинхэнэ өөр өөртөө тулах цаг. Зарим үед ганцаардах нь зөв хэрэг болчдөг. Заримдаа бол маш хэцүү байдаг. Гэтэ хүн болон ганцаарч байгаа бах тий. А хэцүү байсан үе гэвэл нөгөө амьдрал нь ямар нэгэн байдлаар нуруунд дээр аврагдаж явж байгаа эсвэл гэмт хэрэг эсвэл нөгөө үхэл хагацл тэрэн дээр бол маш их ганцаард юм л ялангуяа аавыг өнгөрөх үед бол би ганцаараа байхыг илүүд үзсэн хэрнээ ганцаараа байсаар байсан гэхдээ ганцаардлаас амар хайжсэн. Айл уул руу яваал хав харанхууд ганцаараа машин онд явал тэнчээс хаан орилж чарлж нөгөө нэг адреналина ялгартал нь гүүж эсвэл хин нэг модтой ингээл те тэмцэлдэг ч юм уу мэдэхгүй нэг тухайн миний ганцаардлын юм орл дийлцсэн байсан те тэр үед бас их нэг өөр өөрөөс амар айжсэн юу хийчих болох бол гэдэг. А дараагийн ганцаардлууд нь болохоор нэг юм төлөвшөл алидэ явагдчихсан нөгөө анализ хийдэг эсвэл нэг юм бодлого шигдэг ганцаардлууд амар их болдог болсон одоо. Я ганцаараа байж байгаа л хинч сад хийхгүй байж байгаа л бодоол энэ бодоол энэ тэрийг яах вэ хөө нэ А Б В Г Е 30 хэд вэ нүү 40 хэд вэ нүү 100 вэ нүү хамаагүй тэр варентээр нь боддог гэх юм уу. За ганцаардл бол хүнд бол хэрэгтэй юм аа нөгөө талаас бас хэрэггүй юм аа гэдэг л хоёр сэдв биш тээ. За минийхэр бол ийм л байна. За миний хувьд бол ганцаардл гэдэг зүйлийг зөвхөн илүү мэдэрсэн хугацаа байгаа. Тэр нь зүгээр одоо байгаа зүгээр насан дээр ярих юм бол жоохон хажуу байж магадгүй 2017 8 9 он үед 2017 8 9 оны үед гэж байна шүү дээ. Тэгэнгუთ л яхаа зүгээр хүүхэд байхын өсвөр наснд байхын оюутан байхын ганцаардлыг бол би мэдэхгүй байхгүй. Угаасаа бас яхаа зүлдэтэй адилхан аавыг өнгөрөхөд ч юм уу те нэг тиймэрхүү яг нөгөө хуалцах мэдрэмжээ уулзах чадахгүй байгаа ч юм уу тэрийг ярилцах чадахгүй байгаа үедээ ганцаарддаг байсан байх гэж одоо эргэж дүгнэж байгаа. А бүр хожуу тэр ганцаардал бол надад бас яг сайн бөгөөд муу талтай. Зүгээр би норшихгүйгээр нэг хоёр жишээ л ярив. Муу тал яг ихнийх нь ганцаараа байх үеийн зүгээр одоо надад айгүй онцгүй мэдрэмж, муухай мэдрэмж төрүүлж исэн нь бол хөнхөн ярихад ер нь одоо юм нэг яг гав ганцаараа байгаа үе нэг тэр юу бол яг одоо олон хүмүүс гэр бүлийн нэг нь
баяр гэр бүлийн нэг юм зүйлүүд байдаг шүү дээ. Тэр нь бол би яг 2 жил дараалаад шинэ жил байхгүй. Яг ингээд тий байхгүй 31 ч юм уу тий 1 сарын 1-ний өглөө ингээд гэрлийн авжуур хараад нүдэн дээр ганцаараа дэш хараа хийчих танд нэг юм амар юм хөөн та хөгийн мэдрэмж л байгаа. Ягаад тий ягаад би энэ зүгээр ингээд магадгүй тий шинэ он гарч ингээд байх энд ингээд гав ганцаараа байж явах юм. Тэр бол зүгээр нэг юм муухай талын нь онцгүй хоосон мэдрэмж байсан. А тэгээ ганцаараа байхын дахиад нэгний үе ихлээр яг надад тэр ололттой ч юм уу эсвэл сайнэр нөлөөлсөн ганцаараа байхын нэг давуу тал нь ягаад өөртөө удаан ярьсан байна. Тэгээд зүгээр л өөрийнхөө хүсэж байгаа зүйлийг яг ингээд тултлан мэдэрсэн нэг тийм цаг хугацаа. Хинч саа болохгүй. Тэ үе хаа инглээ тэглээ гэхгүй үлсчээсэн ч дуртай үедээ босоо хаалаа гэдэг нь. Гэхдээ яг л өөрөө өөртөө л ялцж байгаа. Ястаа ганцаараа байх чинь уалгахын өрөөнд ороод аба чи яг юу хийгээд байгаа гэдэг өөртөө ярьж байгаа ч үе байгаа. Тэгээд ганцаараа байхдаа нөгөө нэг одоо итүв ухаад ч юм уу тэ өөрийнхөө илүү мэрэгжил өвчин сонирхолтойгоо нийцүүлсэн зүйлүүдийг үзэж тэндээс хинч саад болохгүйгээр тэр олон одоо юу бичлэг видео амар олон мотивашн авах зүйлүүдийг бол авсан. Тэгээд тэнд яг тэр ганцаардал дунд би яг цаашдаа яах юм гэдэг зүйлээ яг өөрөө өөртөө 100% шийдчихсэн баг. Окей. Яг л юм. Би яг л юм байх юм даа гэхдээ. Тэгэхээр яг одоо тэр бодож исэн зүйлээрээ одоо бол явж гин. Тэгээд зүгээр ганцаардлыг бол сайн муу хоёр тал руу нь бодох юм бол надад зүгээр нэг миний өөрт мэдрэгдсэн мэдрэмжинд бол ийм л одоо ой санамжинд үлдсэн зүйл байх. Өөрч тавина дөө. Тийм. Гэхдээ миний нээс гэсэн бас яг тэр зүйлдээ маш их хичээж байгаа нээс амар бахархдаг шүү. Байг муулдаг ч гэсэн. Таарис ус бүр нулимс гарах. Тэр Набагийн яриг сонсохлоор Солонгост ганцаараа байх хугацаа байсан байна тий. Тэндээ бяцлахад хамаг одоо ирээдүйд одоо хийж байгаа ажлуудаа хийж гин гэж ойлгох уу? Ер нь бол тийм. А тэгтээ Солонгосын ганцаардал бол ганцаардал биш байхгүй. Энд Монгол гэр бүл байх. Тий, энд байх хугацаанд. Тэнд бол яг үнэндээ амар ажил одоо юу гэж чинь баг л ингээд одоо зүгээр сүүл ингээд залуучуудаас зүгээр хэлэхэдтэй заавал юм чи миний л одоо стори гэхтээ нэг тэгэд үзчихээсээ гутал. Одоо зүгээр залуучууд заримдаа дүүнэр мөнэр тий одоо яг манай 18-тай дүүгүү байгаа байхгүй. Бол яг нэг тэр захаас нь ингээд мэдрүүлээд ганцаарангийн байлгаад үнэхээр тэнд очиод бас нэг энэ амьдралын юмудаас нь ингээд одоо юу гэх юм хүнд гэхээр тэрнээс илүү хүнд амьдралтай хүмүүс байгаа шүү дээ тий би Солонгос яваад ажил хийгээд амьдралаа гоё болгохыг мөрөөдж байгаа хүмүүс байхад би тэнд очиод ажил хийж исэн да fuck you би энд ингэж ч явах гэж дээ гэж бас бодож исэн юм. Тэгэхээр хүмүүсийн нэг юм зөрөлдөд байгаа хөөхгүй. Тэгэхээр тэндхээс илүү энд тэгтээ нөгөө нэг эр хүн туугч барин тоглож хариулна гэж ярьдэн шүү дээ. Яг нэг өөрийнхөө хүсэж байгаа энийг хийж бүтээ хийсэн гэж бодож байгаа зүйлээ тэнд ингээд бүр нэг шихэгч цэг хатгах чадахгүй үйлдэл хийж чадахгүй бахаар тэр нь амар юм. Бүр депресс юм уу стресс амар тэр нь л. Тэгээ нөгөө нэг туугч барин тоглож хариулна гэдэг дээр за гэд хогш үрдээл те жорлонгийн бочгийн харлаалт энэ 9 журын л муу муухай ажлыг хийж байгаа шүү дээ. Гэхдээ эх хүн тогч байрна, тугалж хариулна гэдэг. Гэхдээ энэ одоо тугал хариулалт энэнгээр дуусаасаа гэдэг нэг зүйл байсан. Тэгэл болоо. За миний хувьд ганцаардлыг бол байх нь зүй эсний хэрэг гэж боддог. А гэхдээ хитэрч болохгүй. А тэгээ миний л бодол шүү. За нөгөө би өөрөө бас ганцаардах дурггүй л дээ. Бас яагаад гэвэл хит ганцаардал угаасаа хүнийг буруу зүйл рүү явуулна. Ян цан зин болгоно. А тэрийг яаж аргалах вэ гэхэл би нэг надад би нэг өөрийн арга байна. Өөрийн гэсэн орон зайгаа үүсгээд тэр орон зайд надад хин нэг халтхгүй л байхд болчихно. За тэгвэл тэр нь нэг тодорхой одоо юу гэдэг шүн өрөө унтчих гэдэг юм уу те. Тэр үедээ ганцаардан заяа. Эморн гэж ярьдэн шүү дээ. За тэр үедээ ганцаардах гэсэн нэг юу авчин хэрэгцээг авчин. Тэр үед уцаа унтраад юм уу? Уцаа унтрахгүй. А дууг нь л ачт юм уу? Тийм дууг нь л. Тэгээд
Босад үедээ бол би бол нэг дотны хүмүүстэй айгүй нээлттэй юм баггүй. Хаад мэдэн те. А зүгээр танилцаагүй огт танихгүй хүмүүст бол би нээлт шууд хаалттай юм. Намаг гаднаас нь шууд их зантай гэж хэлдэг. Тэгэхээр ер нь бол ганцаардлыг бол би бол ингэж ойлгодог шүү. Тэгээд өөр нь гэсэн орон зайга үүсгэж ганцаардж байгаарэ. Тэгээд тэр нь арай эрүүл гэж би боддог шүү. За миний зүгээс юм. Орчин үед эм орно гэж ярьдаг болсон шүү. Ер нь би ганцаардаад нэг жишээ дандаа эм ороод юм чинь бас арай бидний ярьж байгаа сэдвтэ. Гэтэ ер нь яахгүй байж магадгүй. Бараг төстэй шүү. Чи гэхдээ эм орох чинь тустаа тустаа. Би бол шал өөр гэж ойлгож байгаа шүү. Гэтэ ганцаард л идэх чинь өөр шүү. Зүдээ тэгж бодож байгаа. Чаа бас тэгж бодож байгаа тий. Чаа бол адилхан гэж бодож байгаа. Одоо зүгээр би бас өнцгөө хэлэхэд надад бол энэ зүйл дотор огтлцож байгаа зүйлч байгаа зэрэмг талаараа бас хуваагдж байгаа зүйлч байгаа. Тэгэхээр ялгаа байхгүй. Одоо за одоо биднээс одоо юу гэж чинь те өшөө доошоо залуучууд бол ах нар нэг л юм яриад байна гэж магадгүй хэлж болох байх. Би нөгөө өмнөх сэдв одооны сэдв хоёр дээр нэг та бүхэндээ нэг тавих санаа. Sorry хоёр алгасаад байна. Нөгөө тийм гоо би яагаад яриг. Тэгэд энэ нөгөө нэг төрүүнээс шиг ингээд та бүхнийгээ сонсож хахад айгүйх одоо ингэж байгаа штэ. Бид нар нэг үгэн дундаа айгүйх гадаад үг хэрглэж ярьдаг штэ. Энийг хэвлийн нэг подкастн дээр бас жоохон багасгаад татах татаа тийм. Үнхэрийн орчуулж болохгүй үгнүүдийг бол угаасаа нэг монголчсон үгнүүдийг хэрглээд устдыг нь найлуулах хэвлийн хасаад явчвал гэсэн санал байж шүү. Эм орох тэгэд яг юу гэсэн үг вэ? Наад чи би бацна. Анца тийм байна. За манай төвш явуулчлаа. А тэгтээ ганцаардлын тухай яриад байгаа шүү дээ. Ганцаарч чам явах биш. За. Хиний тэр юуг бол би саналыг амар дэмжиж чинь бас нэг монголоор гоё яригээ те. А даанч нэг бидний нэг одоо амьдарч байгаа энэ нөхцөл байдал маань өөрөө ингээд заавал тэр үгээр нь тэр гадны үгээр нь тайлбарлахгүй байлиг 100% ойлгохгүй байгаа юм шиг сонсож байгаа хүн ч ярьж байгаа хүн ч гэсэн тэр мэдрэмжийг өгөөд байгаа болохоор энэ гадны үгнүүд амар их орж ирээд юм болов гэж айгүй харагдсан шүү. Хэлний өрсөлдөлт бол өөрчлөгдөж байна. Тийм. Тавч гэдэг бүр суудсан юм байна. Дидэг чиг нөө. Тавч гэдэг чинь монгол үг шүү юм уу? Дидэг чинь нөө. Яг чинь дундаа нөө хэл өөр ингэ хөрсөн өөрчлөгдөж байгаа шүү дээ. Тэгэл тэр дундаа бол бас нэг юм байх шиг нэг. Хулганы хулганыхаа үзрээс аваа гэсэн. Нэг уриалга гаргачих яг энэ дээр. Нөгөө хэдүүлээ нөгөө нэг ярьж байгаа англ монгол үг хольж ярьдаг шүү дээ. Хэрвээ англ үг үнэхээр нь ярих хэрэгтэй гарах юм бол монгол утгын ардал дээр нь бас хилжигүүл их зүгээр юм билий. Подкаст ус сонсож байгаа. Тийм. Үнэхээр бидний ярианы дунд ерөөсөө тийм гадны үг бараг гадны үгтэй байна. Тийм. Би чи амир хэрэгэлдэг болсон юм байна. Нөгөө боловсрал нь дээшлэгэл ноотнуудад сураад ирэхээр хэрэгтэй юм байна. Би хэрэгэлдэг болсон биш байхгүй юу? Гүн төвшөөгөө илгээд нийтээр яг тэндээс ингээд байна. Ингээд хаа дата суугаад байгаа учраас тэрийг тэр датаг бид тэр үгээр нь би ч Монгол хэлтэй шүү дээ. Утсны төрхөө Монгол хэлтэй болчих ойлгохгүй. Тийм. Гэдэг ч гин үү. Орчуулгын амар ядаа. Тийм тэгээ та бүхэн авахын аваад хайхын ачихгүй дээ сайн ярих. Гэтэ бид бол аль болох Монгол үгээрээ те монголоор тайлбар хийх гэж нэг талцсан хэлсэн юм байх. Хоёр дагаад бид нар юу яа нэг хэм сонсож байгаа ус нэг хөгшин гарууд яриад байгаа гэж бити ойлгоор доош дүүнэртэй аягүй их яриад байгаа. Тийм дандаа. Бид нэр дүнгийн шиг 60 үргэж өгч ёо гэж. За ганцаард л бол би бол нэг ийм агуулгыг бас нэг хөндөж тавья гэж бодод байл та. Ганцаард ад жаргал өгдөг байв яах вэ? Тэндээс ад жаргал аваад идэг бол яах вэ? Одоо жишээ би бол өглөө манай гэр их унтчихаа би ганцаард нь хамгийн түрүү босоод тэнд бол надад бол хамгийн өстой хамгийн гоё 2-3 цаг байдаг өглөөний хинч байхгүй одоо чив чимээгүй би тэнд хүссэн те юугээ хийдэг те дуугаа сонсдог хөгжмөө сонсдог а тэгээд би тэргээр байгаа илүүд туу одоо те оройн хийдэгөө даяг тав угаагаагүй өдр байх юм бол угаа тэнд надад амар хачрал кафт байдаг. Тэгээ өглөө нөгөө хэд маань басаад ирэхэд би ингээ юм уу минь бэлтцсэн байхаар нөгөө хэд чинь тэрийг хараад эргээд надад ад жаргал дээр улам дахиад ад жаргал өгдөг ч гинөө. Одоо ингээд тэр ганцаараа байх тэр агшныг бол ад жаргал болгодог. А тэгээ жоохон богино хугацааны
тэр ганцаардал, тэр гансрал, тэр гунигэл илүү их бидний амьдралыг үнд цэнтэй болгодог юм болов уу гэж би бодсон шүү. Ер нь бол би бол бас ингээл зөндөө ганцаарчсан, ганцаараа байсан үед байгаа. А гэтээ эргээгээд бодоход одоо тэ дахиж тэхгүй юм шүү. Тэрний төлөө тэхгүй тул дахиж явдаг ч гэнэ. Дахиж өөрө ганцаараа амьдрахгүй юм шүү гэж гэр бүлээ улам хадгалах гэж зүтгэдэг ч гэнэ. Тэ яг тэр нөгөөнийг ингээд үн цэнүүдийг амар мэдрүүлсэн болов гэж. Тэгээд нөгөө нэг би нөгөө та нарт ярьж байлаа уртын хугацааны ганцаардал бол аим шигтэй байл. Тэ тэрийг би тэр нөгөө асрамжийн газар байгаа тэр 90-ийн настай эмээгээс сонссон баг. Та ямар сайхан өндөр насыг нассан юм бэ гэсэн чинь эмээд гисэн баг. Өндөр насыг наслна гэдэг сүулдэ бол бурхны шийтгэл юм болоо та гэж бодсон штэ гэж. Өөрийнхөө хайртай бүх улсуудыг өгөхийг харах. Найс нөхдө бүгднгийн оршуулгыг харах. Тэ одоо энд хинч байхгүй байгаад ганцаараа ингэж урт хугацаанд амьдрах сүлдтэй бурхны шийтгэл юм болоо та гэж. Тэгээ эмээгийн хувьд бол тэнд бол жинхэнэ ганцаардал байгаа. Иргэн тойрныхон бүх хайртай амаатнууд нь бүгд нас барсан. Хүүхдүүд нь байхгүй. Найс нөхдөн байхгүй. А тэгээ тэнд ингээд дахиад ингээ яриа нийлэх дор хайч ингээ доошоо 10 20 насаар дүү усууд ингээд чи 100 өгч байгаа. Эмээ ганцаардал. Тэгээ энэ бол бидтрийн нөгөө нэг яриад байгаа чинь хамгийн ганцаардлын одоо хамгийн тээ хай хэлбэр нь амьдралд одоо болж болох үз ганцаардлын хэлбэр юм болов. Тэгээд би бол эмээгийн хажууд өмнө нь ингээ ганцаар шаналж исэн тэр мөр бол надад бол өстой үнэн чипхо санагдчих واخхой. Чипхо гэж үгс. Юу нь бол монголоор ярьчвал үнэ мальчик хүүхэд санагдчих. Дахиад мальчик гадаа дээр ярьчихлаа. Одоо уурчлаа гэж байна гэсэн. Тийм бяцхан. За за ийм л байна да. Тэгэхээр энийг бол ингэж бас энэ талаас нь би бол харсан шүү. Тийм байна. Би болохоор ганцаардал гэдэг үгийг хүн гацаанд орно шүү дээ тий. Ямар нэг булан шахагдах гацаанд орох. Энэ зүйл дээр бол надад аав мэдрэгдчихэв. Яг одоо өнөөдрийн 24 оны хитэн сар л байдаг. 10 сар тий. Тэгээд тэр нь юу вэ гэхээр ингэдэг юм аа л да. Би нэг түрүүн бас хальт ярьчихсан. Гараж гэдэг гараж ажиллуулаад ингэ явчихт. Жохон хэдэн зоостой байхад айгүй болон дүүнэртэй байлаа. За өнөөдөр би нэг хэсэг ингээд борлуулалт багцсан ч үт юм ингээд би нэг юм хэсэг санхүүгийн гацаанд орж ш тий. Тэгэхэд би гараж дээр маш цогөлөө болж гин. Миний дэргэд 2-3 хүн үлдэж гин. Урд нь намайг 10-20 хүн Аха сажанема гэдэг хэсэн болол юу гэсэн үг сажанем гэж одоо энэ бол солонгосор бол захирал гэсэн аа за солирхоо ер нь яг надад тэгж анзаарч байна тэгэн гутал нөгөө нэг айгүй бол хүмүүсээс дараалсан ийм намайг хайж байгаа мэдрэмжүүд ингээд өгөөд ш тэ нэг нэгээрээ тэгэхэд энэ намайг амар анзаард болж байгаа хөөе аа гэхдээ би уучлаарай угаасаа би тодорхой хугацааны дараа би амжилттай гэн ихний ярьсан амжилтанд эсвэл санхүүгийн өршлөнд би заавал хүрнэ өөрөө зараач юм аа. Яа. Мгасртэ. Нэр тоглоомгүй. Наад бол энэ ойрын 2-3 сар дотор бол яг энэ зүйл амар анзаарч байна. Намайг тэрний өмнө жохон дансан нэг тавар төгрөг байхад айгүй бол нөхдө төрүүлжсэн те. Айгүй бол нөхдө ахаас дүүдний юм санаа байна. Тэг чи ингэ чи гэжсэн бол өнөөдөр намайг яг ингээд нэг санхүү дээр баг зэрэгэн гацаанд ороод би гаргалгаага олон гаргалгаа бодсон тэрийг нэг нэгээр нь төрч үзээд ингээ явчих хооронд тэр хүмүүс маань миний бүр айгүй итгэжсэн айгүй их хүндэлжсэн хүмүүс маань хүртэл намайг яг гээж байна. Ор сүркүүгээр алга болж болов тий. Тэгэхээр яг энэ зүйл нэг эхлээд 1-2 хүн явах хүн анзаардаг юм байна л та. Тэгэд 3-4-5 гэдэг ингээ араас ингээ намайг хаяад ингээ хэлж штэ. Тэгээ би болохоор нөгөө хэсэгэн ийм паникнд орсон үеийг хамт тулчих юм бол гэст авчих واخ. А цогөлөө ингээ би ганцаархна нэг одоо юу гэхин шууда нэг хүнд зүглийг үрээд уул руу алхачихсанаас тэрийг олоола нэг нэг чичг чичг торн тэгээ бариад ячлуулан цангаас гарч штэ. Тэгвэл би намайг одоо нөгөө бахартуулаад ч юм уу байгаа зүйл нь яг одоо санхүүгийн хувьд асуудалтай байгаа юм л та. Гэхдээ санхүүгээс гадна
энэ нөгөө нэг намайг төрхөн зур санхүүгийн гацаанд ороход хайж байгаа хүмүүс намайг амар ганцаардаг гэж. Тэгээд нөгөөдхийгээ ингэж нээж хүн хин нэгэнд ярихгүй намайг хаяа явьж байгаа хин би ардаас нь чинь намайг ингэлээ гэж чадчихгүй шүү. Ярихгүй шүү. Ярихгүй шүү. Тэгээд би дотроо бодоод үлд чинь ингээ үлд чинь. Тэгээд би нөгөө урд нь угаалаг ажиллаж явах нэг зүйл өөрөө санарсан. Гай болоод урлагийн сургууль төгссөний дөрөнд театрт олон жил ажилласан нэг гай нь хүнтэй амар соёлтой харьцаад би тэрэн дээр өөрийгөө амар ганцаард болчих. Хүн болгон дээр хүний буруу үүсдүүлж байгаа хүний буруу байхад би өмнөөс нь очиж уурчлаа газаа уучлаарай. Нөгөө хүн нэг бол одоо байж болохооргүй зүйлийг надад шаардаад шүү дээ. Манай маш угааж байгаа хүүхдээс ч юм. Тэгэхээр заа уучлаарай би энэ асуулыг ингээд тгийгэл ажиллах юм гээд ингээд ягаадс би нөгөөдхөндөө өөрийгөө хүлээ хийчих хитрхи соёлоороо өөрийгөө хүлээ хийсэн байсан. Тэгэд би нэг өдөр яг нэг үйлсүүлж байгаа эмгтэй манаа нэг маш угаажсан охиныг бүр айгүй муухан муухай янз бүр үгээр хараад тэрнтэй би бүр машин аваа зайл мэл тэрэ тулаад хин нэг хараад салаавчин дээрээ тулаад битэр яг тэгэд яг миний бактраа нэг юм дотор ингэж юм бүгд ингэ задарсан юм шиг санагдсан ба. Тэгэд бас л нөгөө нэг яг дуучнаар сурцсан одоо наа бол тэр яг юу ч мдэггүй явж байгаа. Ялангуяа дуучтандаас би тэрийг амарсан мэдэрч байгаа л гэж. Тэрний үг гэхээр нөгөө бид нар дуудуулаад ингээ энерги зарцуулж байхдаа амар их стресс гадагшлуулж байгаа юм байна л да. Энерги зарцуулж байгаа учраас би нөгөө таг дуулахаа болцсон. Зүгээр л хүмүүстэй заа одоо энийг тэгэрэ тэрийг ингээрэ гэж ярьдаг болцсон чи би өөр бүр үхгээд нэг байжсэн. Тэгээд яг одоо хоёр дахьртаа нэг юм дуулдаг техник автартаа болцсон. Тэгээд би нэг жоохон нервтэд ингээд ихлен готл манай найз манлаа маань тэгвэл нэг шинэ хоёр тохирлоо гараа жоохон дуулж байгаа бодож ирэх юм уу? Мэддэг болсон. Тэгэхээр энэ нөгөө нэг хүн ганцаардлыг мэдрэх, чой шиг мэдрэхгүй өчлөхгүй нь шүү дээ. Мэдрээд мэдэрч байгаа зүйлээ нөгөө тайлаад ингээд өргөөл олголоо. Тэр чандунаасаа найшилцэн л яа. Гэдэг зүйлүүд бол надад яг энэ 24 оны 10 сард 9 сарын 10 сар хоёр дээр шүү дээ. Надад янзын гой мэдрэгч. Үнэхээр юм гой. Тэгээ яг энэ цаг хугацаанд ачлаа гой баярлахгүй юу те. Тэдрийг таних тэр шансыг чамд олгож өгч. Тийм. Тэр ихтэй айн том боломж. Тэрэн дээр л аюу сайхан байд. Би бас яг тэгж учирч ирсэн. Тэгэл таньж авч байгаадаа баярлж байгаа. Тэн дээр ингээд орхио явлаа да гэдэг тэр гомдох биш. Вау. Энэ хүнийг ямар хурдан таньва. Энэ хүнийг ямар хурдан мэдчих байгаа. Ямар гой ганцаард болж байна гэ. Тэгэл тэрийг аюугаа ад завшаан гэж бодох хэвээр. Тийм. Одоо энэ авто засвар болох юм уу? Автоугаалга ажиллаж байгаа. Нэг дүүгээ би зүгээр хурамчаар миний хувьд болохоор зүгээр л би ч юм ажиллаа саллаа гэж хэлж утсан байхгүй. Тэгээ би тэрийг буцаад үгүй аха юу яриад байгаа юм бэ? Би дүүн юу гэж яаж тийм. Дараа гэдэг. Ингээд үгүй хэлэх болов гэж бодсон байхгүй би. Тэгээд ер нь за ахын чамаг ажиллаж чадахгүй нэг гэсэн. За стат гэж бол яах вэ? Яадаг тийм. Би тэрэн дээр өстой шок гэсэн шүү дээ. Миний царим нэгэн тайлбарлаад өгөөч. Заримдаа би тийм дэмий хийжээ. Гүгэд яг тэгснэрээ саний төвшөөг нь хилдэг шиг. Тэр хүн тийм тэр хүнийг таньчиж байгаа байхгүй юу? Яг хүндирсэн юм шиг ингээд нэг юм ажилласаа болох гээд байгаа юм уу? Яг хад нэг сонь цан гаргаад байхгүй юу? Тэрийг нь анзаарчаад би тэрийг нь болиулах гэж уулна. Тэр зүгээр чамаг ажиллаас би ялж чадахгүй нэ гэж хэлсэн чинь нөгөөд хүмүүс заа за таадаг жаг бол явах тийг шууд явагдчихлаа. Тэгэхээр яг өөрөө болох гээд болж чадахгүйсэн зүйлийг би өөрөө арайч хурцгаад өгсөн байна л. Тэгээ яг хаа бас л нөгөө төрөнийхтэй адилхан амар их итгэжсэн. Тэгэхээр тэр дүүгээч гисэн уул надтай зүг нөгөө хамт халтаасаа ухраас хамт гэлтаахтан цаг ухраасаа гэж болон ботсон байхгүй. Тэгсэн чинь тэгээгүй хүмүүсээс аягүй их байгаа. Гэтэ би удахгүй гэлтаа гэлгэр болно. Суба. Йоц. Тэгээ бусад та хэд чи гоё цагаа ирстэй уул. Тэгээ суба. Мэн дээр үс энэ тийм дунд байгаа юм гал. Өтгөөс утлаа юм аа. Энэ маш намайг ганцаард толдог байх гэж. Нэг хэсэг би бүр ингэдэг нөө нэг юм ганцаардлаас таашаал авдаг болцоос нөө нэг ганц ойтон байх та. Шүлэг бичдэг. Миний бич байгаа шүлэгнүү дандаа өөхөл дандаа ганцаард болцсон. Тэрнтэй мангад ортой болцсон. Да улам ингэж их юм бичээд байгаа юм шиг. Яг эцсийн өндөө эргүүлээд харахаар хүн авах юм байхгүй. Гур хар хор дандаа нэг тийм хар нэрхтээ юм ингээд чирээд ингээд гэр сургууль хоёрын хооронд алхдаг байсан мөн үгүй алхдаг байх хугацаанд амар их боддог. Тэгвэл нэг ганцаардл чиний төлөө харж өн ганцхан хөв шаардлахгүйгээр угших зургшээ тээж явах энэ төр гээд замдаа солиол тэгээд нэг жоох ингээд балгадаг энэ төр болж эхлэв. Тэг эн чи ингээд яван яван ингээд асан
зөгцөл болоод ганцаардж байгааг үгээч бүр ойлхоо байлаа. Тэгээд эренгүүт нөгөө эргэн тойрны хүмүүсээ эднөөс намайг ойлгохгүй. Би эднөөсөөс ангид тустай ертэнц. Би эднөөсөө бодвол авьяастай амтэн гэж тэнэгтээд нэг хэсэг балан дороод чавсан байдгийг. Тэгээ нөгөө нэг тийм илэрхийлэхгүй болвол яг бас ингээд дан ингээд нэг тийм ганцаардлыг буруугаар ойлгоо явчих юм бол нэг тийм сөрөг юм байна л. Эргээ тэр чигтээгээ унчих магадaltaй. А нөгөө талаас одоо болохоор би нөгөө нэг автобусан суугаад ганцаар явхаар аймаг гоё гэдэг. Тэгээ олон хүний дунд ганцаардах чинь өөр гоё амттай байгаа гэдэг надад. Жишээ нь бааранд орно шүү дээ. Би бааранд нэг дуртай биш. Тэгвэл бааранд ороод хүмүүс босоод ингээд бүжиглээд шүү дээ. Би пи уугаа ч юм ингээд ганцаардч шүү дээ. Би тэнэг тийм сонин. Гэ өөрөө ингээд олон дунд ганцаардч. Хүлж аваад. Тэгэхээр би нэг тийм олон дунд ганцаардч. Наадах чинь болох шүү. Ганцаардах биш. Зүгээр бүжиглж чадахгүй. Авиа зэрэг. Тэндээс надад ирж байгаа мэдрэмж нь өөр айгүй гоё юм. Таашаалтай байдаг. Гэх юм уу. Тэгэд ер нь бол алхчихтаа нэг өөртөөгөө ярих те нэг юм. Эсвэл одоо ингээ төөрөөд өгдөг шүү дээ бодолт өөрөөд янз янзын юм бодогдоод өгдөг шүү дээ тэгвэл нэг юм байрж авчгаад жишээ нэг бичих гэж байгаа зохиолч юм нэг санаагаа байрж аваад нэг шүлгийн санаа ч юм байрж аваад алхчихаар нөгөө нэг миний ганцаардл бодлын төвлөрөл хоёр нийлүүлж байгаа ямар нэгэн зөв бүтээч тэгэх нөгөө сөрөг талууд нь бол би тэгж унтлаа явж үтсэн байна. Би нэг хэсэг орсон шүү дээ бүрийн болгодог болсон. Бүр юм хамааралтай болж ирсэн. Тэгээд бат гээд эргээд гарч ирч чадсан. Тэгэхээр энэ нүр ганцаардлыг тийм цэрэг болон даваатлууд нь тийм. А даваатл нь бол маш одоо эргээр өөртөө ярилцах байдлаар болгоод ашиглах юм бол айгүй үр дүнгээ надад өгсөн гэж боддөг. За тэгээд сунжих шинжтэй болоо гэж учраас энэ сэдвийг хаах уу? Хаах гэж юм гэлс би бас яг ингэсэн цаа чи таван бадарч байна шүү дээ. Өөртөө нөгөө нэг би ч бас арихтар суулч чаддгүй шүү дээ. А гэхдээ ойрын хідүүд надад уумаар санагдчихгүй аамир хүм. Хэдий ууж чаддгүй ч гэсэн яагаад чи? Би дээр өөрөө би гэрте яг юу ганцаархнаа байж хад манай авдрын дотор угаас архинууд байдаг хгүй юу? Ер нь угаас нөгөө би уудгүй учраас байж танах руу явъя л да. Тий. Тэгэд яг нэгийг нь гаргаад нэг ч юм уу хоёр ч юм татчмаар ч юм шиг татчмаар юм шиг тийм мэдрэмжүүд. Тэгэхээр энэ нөгөө ганцаарл гэдэг зүйлийг хүм бас цензурыг нь тогтоохгүй бол алдагдах боломж. Тийм алдагдах боломжтой байна. Би бол арих угаасаа ууж чаддггүй надад уумаар хүсэл төрж ийн гэдэг чинь бас ойрын эдийн хоног бол намайг солиорулж байна гэсэн үг байгаа бас тийм ээ. Тэгэхээр энэ бас амар сэдв байлаа. За хаалаа шүү. Тий аа. Угаасаа тэгэл хаацсан. Гэхдээ ингээд хүн болгон дээр янз янзын юунууд байгаа сте. Тэ гаргалга өөр өөр шал өөр өөр өнцгөө. Аа жинхэн ганцаардж байгаа хүн байвал бас доор уучлаарай ахнараа наадахш юм бол юу ч бишээ гэх. Дүүнраа гэж. Дандаа ахнараа гэдэг юм. За дүүнраа наачаа ганцаардах бишээ гэх. Найзаа гэж орж ирээрээ. Аа бас найзаа байж. Тэгээрээ. Тэгж биш юм бол дагаан дээр бас гоё халыг те. Дараагийн юм дээр нь. Тэгээ коммент гоё битцгээгээ манайха.